Hi guys. Хичээл ном орлоо. Хичээл ном орлоо. Тэгээд хичээлийнхаа юмнуудыг бас цуглуулсан. Тэгээ бас юу цуглуулснаа бас танаарт харуулах гад байж байна. Харуулж үзээгүй өөрхөн дургуун юмнуудыг бол аваагүй, өөрхөн дуртай ингээд сонирхсан юмнуудаа бол авсан байгаа. Тэгээ би энд амар баргалж ийм хүүдэд байна за. Ийм шүүд. Ийм эс за. Амар их юм харагдаж байна. Бас амар их юм авсан байгаа. Аа, тэгээд одоо ингээд хамгийн ихэнд ийм жижигхэн зүйлээс эхлэе гэж бодлоо. Ийм beer. А, энэ нь болохоор ийм зүгээр ч нэг beer биш за. Ийм beer. Одоо энэ л ийм өнгөтэй гэсэн үг. Үзүүрээ үзүүртэй өнгөтэй. Энэ нь бас надад юм таалагдсан байхгүй юу? Энэ амар хөөрхөн байгаас тэгээ ууг нь бусад амар олон төрөлтэй нэсэн. Тэгээд ингээд энэ болохоор зургийн хичээл хэрэг болдог байхгүй юу? Өөр таалагдсан энэ ингээ авсан. За, дараачих нь харагдж байгаа зүйл бол stick up. Энэ бас амар хэрэг болдгоо. Тэр нь амар их л хэрэг болдгоо. Дараачих нь болохоор ийм штрик харагдаж байна. Би дандаа ингээд арилгадаг балгүй бол алдчихад байдаг байхгүй юу. Тэгээд тэгэл явсан юм уу? Штрик амар хөөрхөн зурагтай байгаа сте. Энэ бас амар зөндөө шум байна уу? Хөрөмөтэй шум. А, нүдрүү юм шүү. Хөрөмөтэй шум. Гэтэ зүгээр гоё юмсан болох юм. Энэ дахиад нэг шум байна. Энэ болохоор би аваагүй, би ингээд тийм одоо ингээд манай ингээд ийм цаасаар шалгалт авсан байхгүй юу. Тэгээд тэрэн дээр нь ялаал. Тэгэл шугамдыг бас тодруулах гэж өгсөн. Энэ нь амар хөөрхөн капибара хөөрхөн зургтай байгаа гэсэн. Тэгээ бас ийм энэ нас надад гоё санагдсан. Энэ капибаратай болохоор тийм. Энэ дараачих нь болохоор ийм хөгжмийн дэвтэр харагдаж байна. Энэ болохоор ингээд бариад үзэх юм бол баригдаад байгаа юм шиг санагдана. За, та нар ингээд энэ эсрэг ингээд үзээрэй за. Тэгээд энэ болохоор матын дэвтэр, дууны үг бичгээд энэ амар хэрэг болдог, нөгөө амар нот мод бичдэг дэвтэр. Би бүр 2 дугаар ангиасаа клип бичсэн бохгүй юу, тэгээ бүр амар хэцүү, чи томоор томоор чигээ тэр дундаас нь томоор бичиж ёо, амар ядаргаатай. За, тэгээд ийм өндөрлөний насан энэ бас ийм төрөл байдаг. Энэ амар гоё зэн, ингээд одоо ийм зураасууд байгаа ш. Тэр та нарт тавилж маань. Гэтэ ийм зурааснууд нь амар гоё. Одоо ингэ баригдаг гэсэн. Энэ бас ийм одоо өнгийн цаас одоо нуглардаг. Арай гоё өрөмөц юм болов гэд давсан байгаа. Гоё харагдсан. Тэгээ бас нэг авсан. За, энэ нь болохоор тэгэхээр ийм нотны дэвтэр. Манай ээж одоо дөрөвдүгээр ангид орж байгаа юм чи нот бичих байхаа гэдэг бас ийм нотны дэвтэр авсан. Ер нь манайд амар их нотны дэвтэр байдаг. Тэгээд тэд нар маань бүгдээрээ дугууланд яваад нотонд нь дууссан байгаа. Одоо ийм ихгүй юу? Энийг энэ нот бичих магадгүй гэн манай ээж авсан. Дараачих нь бас ингээ авсан байхгүй юу? Энийг би бас хөгжмийн дэвтэр гэдээ авсан байхгүй юу? Уг нь. Энэ дотор хөрмийн хар. Би энэ дотор туш дэвтэр гэдэг юм хараа юм шиг. Угаасаа 3 дугаар анги чинь туш дэвтэр л бичээд бичдэг л дээ. Гэхдээ нүгэр хараагүй л авсан байна гэдэг. Энэ бас гоё зурагтай. Энэ бас хөгжимд хэрэглэе гэж бодсон. Тэгээд алийг хэрэглэх юм баа бүү мэдээ. Энэ бас юм зөндөө олон төрөл байсан. А, энэ бас амар гоё мат одоо классик. Энэ ингээд амар гоё зан ингээд болж барьж байгаа юм шиг мэдрэмж. Бас ийм ийм төрлүүдтэй. Амар гоё. Би энд нь бас дуртай. Тэгэхээр бас ингээд хайраа санагдаа бараг л чиглэхгүй юм шүү тий. За дараачих нь болохоор ийм дэвтэр. Энэ бас амар хөөрхөн. Энэ нь болохоор 24 хуудастай юм байна. Амар хөөрхөн дуртай бас. Энэ бүр хамгийн хөөрхөн за. Энэ бас 24 хуудастай их орно. Амар хөөрхөн энэ бас би авсан. Эднэр бүгдээрээ туш дэвтэр. Энэ тодруулагч. Тодруулагч. Энэ нь болохоор өргөн нэр ингээд амар сонголттой. Энэ амар гоё гоё гардаг. За. Бичдэг юм байхгүй дээ. Намталтай гэдэг. Бичдэг юм байхгүй. Би энийг дараа таар бичиж үзүүлье. За. Энэ ихтэй ингээд өргөн нэр ингээд амар гоё сонголттой. Энэ болохоор 6 төрөлтэй өргөн нэр ингээд эднэрээс бас гоё тодруулагч байсан л та. Гэтэ бас энэ амар гоё гарч ирсэн. Энэ ингээд 24 шигтэй 24 ширхэгтэй. Одоо ийм палмастер байгаа. Энэ нь амар гоё гардаг. Айл өмнө ээжэр би юм ахуулсан, ээж зүгээр авч өгсөн. Тэгээ би тэрийг нь алга болгоцсон за ингээд та. Манай ингээс даах юм алга болоо дөө. Тэг энэ амар гоё гардаг. Энэний энэ доотлолтой өнгөтэй өнгөгүй гэсэн сонголтойсэн. Доотлын өнгөгүй өнгө нь авсан. Өнгөтэй нь ямар ялгаатай юм бэ гэсэн чи юу н ялгаатай л юм байлээ. Тэгээд нэг нь тод гараа нэг нь бүдэг гарсан байгаа. Энэ нь болохоор ийм бүдэг гарсан ээж яг авч өгсөн юм байлээ. Энэ 24 шигтэй янз янзын өнгөтэй энэ бас амар гоё гардаг. Энийг нь би та нарт бас цаасан дээр харуулъя. За. Тэгээ энэ болохоор усан мудаг, усан мудаг. Ингээ онгойлгочихно. Ой. Энэ амар ингээ шууд ингээ авагдаад юм за. Та харагдаж байна. Йоо, миний гар. Гаралтай. Замартай энэ заяа. Яа, би энэ цаасан дэрчлээ. Тэгээ дараачих нь болохоор юм Дээлигийн юм 20 30 та 24 шигтэй маань. Дээлигийн юм харан дамнууд амар гоё байдаг хгүй. Энийг насан. Энэ л надад амар их таалагддаг. Дараачих нь болохоор юм моллоор харагдаж байна. Энэ ингээ муурны төрөлтэй ингээ татангууд гараад ирчдэг. Ингээд дарангууд ингээ гараад ирчдэг юм боллоор байна. Дараачих нь болохоор юм зургийн дэвтэр байгаа. Энэ амар хөөрхөн. Энэ зургтай энэ амар хөөрхөн. За нэг юм пенал энэ лабубу лабу лабу лабубу лабу таашд бах юм харагдаж магадгүй уучлаарай. Ийм юм авсан. А энэ болохоор юм дотор нь энэ болохоор өнгөө чинь энэ нь балуурай чинь балаа хий чинь балуу дүүлэх гэх байна. Бид нар дандаа юм том юмнууд байгаа учраас том юм ин авсан. Энэ сэн гоё хөрөлтэй авсан юм аа. Яна багтах газаргүй болжээ. Одоо нэг юм цав байна. Энэ юм шингэн цав юм. Ингээ базангад гараад ирдэг. Одоо болохоор ингээ асуулмааргүй байна. Глөө. Энэ сэмэр хөргөн. За дараачих нь болохоор юм баахан бал харандаа байна. Амар их бал харандаасан за. За хамгийн ихэнд унснараа энийг энэ болохоор надад амар лаг таалагддаг байхгүй юу? Энэ мэдэх бол эндээс 1 2 3-ыг авсан. Харин энэ энэ бол бас надад амар таалагддаг учраас 1 2 6 авсан. Энэ бол нас энэ таалагддаг болохоор бас 6 авсан байгаа. Энэ болохоор нэг нь хүрттэй, нэг нь хүрдгүү гэдэг юм хоёр юм Хоёр талаа. Тийм, тэгээд энийг авсан байгаа. За, дараагийнх нь болохоор энэ энэ болохоор будагных бодчихсан юм чиж. Энэ болохоор одоо ингээд одоо би танарт харуултаа нэг юм бир юм да байсан. Одоо ингээд энэ дотор ингээд усаа ингээд дүүргчээд одоо энэ за ингээд энэ ерөөсөө талигдаггүй зүгээр юм сул шүү. За, угаасаа талигддаг, угаасаа сул. Ингээ бирээлээ одоо ингээд ус нь амар ихтцэн байвал ингээд гаргаж агаад ингэж агаад ингээд тавьчихна. Ингээд яг юм бонор минь тэнд нь тэрэн дээр нь тавьчихна гэсэн үг. За, хамгийн сүүлийн юм гэвэл энэ шоколад. За, нэрнгээсээ шоколад шүү. Иддэг шоколад. За, иддэг. За за тоглосон юм аа. Энэ амар гоё үнэртэй. За, фокусгүй наа. Фокусгүй наа. Энэ тэмдэглэлийн дэвтрээр тэмдэглэлийн дэвтэртэй ижиж тэмдэглэлийн дэвтэр аваад энэ нас юмрхүү юм сонирхолтой аваад хаар сонирхолтой аваад хаар энэ насан. Энэ зөндөө олон олон төрлөө байсан. Nutella, Nutella амар үнэртэй мэлээ. Надаа энэ нас таалагдсан Wellapis гэх тэр нас гоё үнэртэй мэлээ. Тэгэхээр би угаас ингээ авъя гэснээр юм сортай юм шоколад. Энийг нь би ингээ уртсан юм а, тэгээ ингээ хайцсан өөрөө өөрөө ялтчгүй болсон байсан. Энэ нь амар гоё үнэртэй, ингээ хаа ингээл ингээд бичлэг хийгээд. Тэгээ энийг бас авсандаа маш их баяртай байна. Манай бичлэг маань үзсэндээ бүхэн маш их баярлалаа. Тэгээд бичлэг үзлээ. Маш тэ. За за тоглосон юм аа. Цаар одоо ингэж бодож байгаа сте. Баах юм авчаад цүнх нь эцэн болоо гэд. Баах юм а цуглуулчаа тэгээд бүх юм харуулъя ч юм үтлээ. Тэгээд цүнх нь эцэн болоо гэж бодож байгаа. Цүнх нь байгаа. Converse-ийн улаан цүнх байгаа. Converse улаан цүнх надаа маш ингээд таалагдсан. Converse ер нь манайд энэ Cambridge-ийн ном байдаг хгүй. Тэгээ бараг л энэс нэг ийм фүүдүүдээ ингээд яг тарахаар энэс жижигнээс нь тэгээ би заавал томын авсан. Яагаад гэвэл Cambridge-ийн ном багтахгүй болохоор, Cambridge-ийн ном нь амар том болохоор, тийм. Одоо энэ талтаа одоо нэг цахилгаантай. Энэ дээрээ бас юм цахилгаантай. Ой. Энэ дээр юм тэмбэн. Дээр ингээ усны саваа хийчин. Энэ дээрээ ч гэсэн юм аа хийчин. Тэгээд энд тэгээ энд цүнх номоо хийдэг байгаа. Тэгээд ер нь амар багтаамжтай, ер нь амар том. Одоо оо энэ талтаа юм тэзэн. Тэгээд талтаа намын тавиур мавра хийчин. Энэ надаа үүрхэд амар гоё исэн. Та харах уу? Надаа улаан өнгө нь гоё онцгой байсан. Миний гурвалжин үзэлт. Энэ үүрхэд амар гоё исэн. Амар гоё. Ийм байсан. Энэ дээр ингэ тавьчих. За за дараа бичлэгээр уулзлаа. Баяртай. Нэрээ та нар subscribe дарж амжаагүй байвал яг одоо дараарай. Subscribe дарж амжаагүй, like, share дарж амжаагүй байвал та бас ингэ дараарай. Тэгээд бичлэгээр уулзлаа. Баяртай.